Украиний улсын Санкт-Петербург хотоос мэдчилж байна. Аа тэгээд энэ удаа аялахдаа ганцаараа аялж байгаа. Тэгээд энэ аяллийнхаа туршлагыг та бүхэндээ хуваалцахыг хүсээд энэ хүү аяллийн тэмдэглэлээ хийж байгаа. Гадаа ерөнхийдөө хасгсан градус байгаа. Одоо энд Москвагийн цагаар 26 цаг болж байна. Аа тэгээд ерөнхийдөө хотын төв рүү явна. Тэгээд хамгийн хямд ахлаа. Гараад миний хайс мэдээлэлээр болохоор гараад цэцнийг хажуу Москвагийн юу метроны бодол руу автобус нэг талбарын үнэтэй автобус гэтгсэн. Тэгээд хайж авахыг. Энэ 39 номерын Московская гэсэн юм Монголоор Азиш шиг микроавтобусын цачлаа. Орс. Тэгэхээр бол 40 монголын үнэтэй юм байна.
болохоо бифити кастом дээр нь тэгээд автобусын ноёдны IC картаар Эрмитажийн билетийг үнгүй авцсан. Йей! Заатан гэж дур хоёо яйна. Газар орж ирсэн байна. Тэгээд дандаа орс хоол яадаг. Борш байна. Олевиа сайн мэдл. Нийслэл салат байна. Орсоор Оливия. Олевиа. Загстай. Fish herring candles the forecourt. Forecourt. Загстай салат. Тэгээд энэ миний хамгийн дуртай одоо дуртай болсон юм. Сүрэм цалагийн таг. That's all. No food. And of course I can eat. Of course. No emotions. Thank you.
Рэни Холл хийж өгдөг тэтгэлэг татаж амгаад маргааш өглөө эртнэсэлхтэй байгаа гэдэг санд хэвтэ бүр таалагдчих ингээ аялал маань дуусах гэж байна.